Харуухан хаврын 3 сарда яргуйга дагаад. Ардын уран зохиолч Галсангийн үг, Жамсран Жавын ая, Тэгш дөрвөн жаргалан буюу цагийн алим киноны дууг тэд ийн дуулж ингэж клипчүүлжээ. Хиймэл оюун ухааныг ашиглаж бүтээсэн шинэлэг, тун хөөрхөн хийцтэй болжээ гээд үзэгч сонсогч фэнүүд нь эхнээсээ дүн тавьж байна. Хатуу үл харьж урин хавартайгаа энх мэнд золгож байгаа энэ цагт Монгол түмэндээ яг л цаг үеэ олсон гэмээр уран бүтээлээрээ бэлэг барьлаа ч гэж ярьж бичиж байгаа харагдана. Яруухан хаврын 3 сарда яргууга дагаад сүрэг минь жаргалтай гэсээр дуу эхлэхэд өргөө цагаан гэр тал дүүрэн мэлжих таван хошуу мал тайван жаргалтай Монгол ахуй бүгд нүд уйсгана. Өвөл хавар зун намар цагийг хос дуучид тун чиг сайхан илэрхийлж утга төгөлдөр клипчүүлжээ. Хослон дуулах гэж төрсэн хоёр дуучны шинэхэн уран бүтээлийг хүлээн авна уу? Амьдрал.